Сайн байна уу зөвчтэй болцоо нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн цаг тавлан болцох газар бол Чингис хааны талбай. Өнөөдрийн болцоонд дурагдсан зочин бол Европын нэгдсэн холбооны урлагийн зөвлөлийн шагналт зураач Санчир байгаа. Бидний хийх ярилцлагад анхаарлаа хандуулна. Зураач хүний урланд орж ирсэн маш сайхан байна. Ягаад ч юм зураач хүний яг тэр өөрөх нь бодож байгаа бодол санаа орчинд нь нэвтрээд ороод ирсэн юм шиг сайхан сэтгэгдэл төрдий. Та уран бүтээлийнхаа сонио очноос бидэнд дэлгэж сүүлд ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Миний өөр нэг юм зургал зурж байгаа. Тэгээд энэ уул нь төрөө нэг шал өөр юм эхэлж байгаад тэгээд хоёр нэр дүр нэг тийм нэг гой энэ жил чинь ерөөсөө 100 жингал нэг л гой дунд гой дорно гой энэ төр гэсэн маягийн юм болсон юм байхгүй. Тэгээд нэг хатуу гов маань өөрөө одоо нэг далайн ерөөл энэ төр байсан болохоор тэр бүр чи явж яхад ер нь их сонин сэтгэл төрдгийн тэгээд тэр нэг усаар дүүргэсэн байхгүй. Тэгээ усаар дүүргэсэн чинь тэр хараад байсан чи сүйдээ наадах чинь одоо далайн шуурхч уулж байгаа юм уу мэдхгүй хөшүүлж байгаа. Би яг хуучин энэ Европ руу анх очиж байхад бол бас л одоо тэр онгоцоор энэ төр нисч байхад бол ерөөсөө сич айдсан би шиг харагдаад үүдэг байхгүй дэлхий маань. Манайх болохоор нэг тийм нэг гоё ирүүл сурвал газар байдсан чинь одоо сичүүлж өрнө эхэлч үүдээ гэж санагдаад байгаа байхгүй. Тэгээ уран бүтээлээ. Тий, тэгээ тэр чинь заавал илэрх юм л та ямар нэг аргаар бол. Тэр бодол санаа гэдэг зүйлийг хүн өөрөө өөртөө ярьдаг, тэр дундаа сургаж гарч байгаа зүйлийг бодол санаа гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр таны хувьд таны бодол санаа ер нь урлагаар дамжиж, уран зургаар дамжиж ер нь яаж илэрхийлэгдэж байна? Ерөөсөө яг үүтэй арга нь олон юм тийм ээ. Дүрслэх урлаг гэдэг маань өнөөдөр ч одоо ерөөсөө тэр зах цух байхгүй. Ер нь одоо нэг тийм нэг хязгаар хэмжээ байхгүй нэг тийм юм болчлоо шүү дээ. Чухам миний хувьд бол одоо тэр өнөөдөр бол хүн ойлгохгүй талдаа л да. Тэгээд одоо дараачийн үе юу гэдгийг тэдний чинь бас нэг жоохон илүү ойлгогдөг энэ төр болох байх гэж боддог юм л да. Ер нь тэрнээс өнөөдөр чинь манайх ялангуяа нөө дэндүү хурдтай гүйж байгаа хүмүүс чинь одоо машинтай явж байгаа ч юм уу онгоцоор явж байгаа хүмүүс бол одоо ер нь хажуугаар өнгөрж байгаа юм нэг сайн харахгүй шүү дээ. Тогтож харна гэдэг нэг юм байгаа юм. Тэгээд дараачийн үеийн л тогтож харах болоо та гэж бодогдчих гэж бидний ажлыг бол хоёр нийгмийн үед та амьдарч байсан одоо социализм ардчлал гэдэг аль алиг нь л харлаа. Энэхүү хоёр бас нийгмийн бас хувьсал маань таны уран бүтээлд магадгүй ертөнцийг үзэх үзэлттэй нөлөөлсөн болов уу? Тэгэл үгүй яах вэ? Тэр бол гарцаагүй. Тэр бол гарцаагүй асуудал л дээ. Наад асуудал нь бол тэр хуучин өвгчүүд мөн аа би ч одоо гурван төрлийн нүүр үтсэн энэ төр гэж их хөөрхөн ярьдаг байсан бид нар баргал тиймэрхүү. Тэгээ яг тэр социализмын чи үед хүн өөрөө өөрийгөө нэг тийм нэг хяндаг өөрийгөө дандаа энэ буруу хийчих вэ, буруу юм ярьчих вэ, одоо хэрэгт орчих вэ. Энд ч одоо зүгээр амнаасаа болоод янз бүрийн юм болж ирсэн улсууд тоо тоомшгүй шүү дээ. Тэр ч байдгүй улсууд тэр амнаасаа болоод буудлж ирсэн ч түүх зөндөл үг. Тийм учраас өөрийгөө хянах гэдэг нэг өөрөө өөртөө нэг тийм нэг лавлит гэдэг нэг юм байлаа шүү дээ. Тэр яг өөр нэг тийм байсан юм. Тэгээд тэрнээсээ салах гэж ер нь утсан шүү. Одоо чи ер нь салж чадсан ч юм уугүй ч юм уу бас л заримдаа энийг одоо ингэж яхад ингэж хийхэд ер нь хүн юу гэж бодохгүй л энэ төр гэсэн тийм санаа энэ төр төрдгийн шүү. Таны баг нас хаана өрсөн бэ? Тавнгаан хатын юм. Үгүй би ч тий. Би ч одоо дөрөвдөх үед Улаанбаатарын хүүхэд. Улаанбаатарын хогийн жал. Тий.
Тэр бол одоо үгүй тэр хог ингэдэг чи өнөөдрийн хогтой ямарч холбоо байхгүй л дээ. Хог гэдэг нь энэ Сүхбаатарын талбай одоо энэ Чингисийн талбай болгоцсон энэ газар чинь одоо том хог биш юм. Өндөр хог гэдэг. Манайх нь энэ хавь улс байхгүй юу юм. Удмаар. Манай аавын талбай дөрөсө бүгдэр л энд манай эмэг хог авгаа гэдэг үс. Тим нэрнүүд бол гэхдээ тэр одоо өнөөгийн хог гэдэгт хайж байгаа хогтой ч биш юм л да гэж. Одоо тэгэхэд чинь одоо за өндөр хог юу гэдгийм одоо тэр гандан одоо нэг тийм нэг хитгэн тэр дунд гол энэ төр гэсэн тийм одоо усны гудамж энэ төр гэсэн тийм тэмдэглэлтэй штэ юмнууд нь одоо амглан энэ төр гэж ярьж штэ. Тэр Америка хашаач гэдэг юм одоо яг тэрнтэй ч адилах нэг нэр л байхгүй. Өндөр хог гэж одоо энэ бүхэнд байсан тий. Одоо тэгээ Чингисийн талбай болцсон байхгүй. Хамгийн энэтэй. Энэ хавааса холдож чадахгүй л байна удаа тий. Ой юу гэж эндээсээ холдох юм. Тэр бол одоо яаж вэ энэ чи төрсөн энд одоо хэд үеэр энд байгаа улс чинь юу гэж эндээсээ холдох вэ? Би таны бага насны талаар бодхоор зөвөр өөрийнхөө бодлоор ингэж таамаглаад байгаа. Миний өвөө бас урлагийн гавья цэцгэлтэн хүн байдгийн зураач хүн байдаг. Санжид гээд Баян онгрын зураач хүн байдгийн. Өвөөгийнхөө гэрт байж хахаар урлаг, соёлын, улс төрийн гэл маш олон хүмүүс орж ирдэг. Өвөөтэй мань хууч хөөрч явдаг байсан. Тэгэхээр би намхаа царингойг бас маш олон хүмүүс л их орж ирдэг. Хуучилж хөөрдөг байсан болов гэж бодож чинь таны багнаас бас тэдгээр урлагийн хүмүүсийн донд бочинд өссөн болов гэж таамаглах юм. Зүв. Их зүв таамаглаж байна гэхүү те. Тэр үгүй ерөөсө тэр чинь таамаглахаас гадна чинь ерөөсө амьдэрдэг амьдрал маань ер нь нэг театр тойрсон амьдрал байсан байхгүй. Манайх чинь намайг жоохон байхад үл ганц театр те. Тэр нь одоо хөгжим бүжиг одоо бүх юм тэр нь дотроо драм хөгжим драматик театр гэж байлаа шүү дээ. Тэр нь ч нэг хүүхдийн театр дээр дотор нь чуулга муулга ерөөс бүх юм тэнд. Одоо хамгийн композиторууд ч тэнд одоо ганц роялтай тэрэн дээр одоо баг ээлжилж одоо тэр нэг өмөр дээр жоо интер ч одоо тэнд одоо за одоо дэмдэн сөрөн одоо юу гэдэг юм. Тэгээ тэр хормистер одоо эднес чи бүх ажил нь ерөөсөө тэр театр дотор л. Тэгээд энэ хажуу талд нь одоо энэ талбай дээр чи ерөөс ингээд л тойроод л одоо тэр урчуд дэвлийн ороо одоо юу гэдэг эдэн зураа ажил эдэн зохиолчд бас л энэ хавиар яваад идэг. Тэгээд ер нь тэр амьдрал бол ерөөсөө тийм улсуудын л дунд. Аргагүй л одоо тэр чи тэгээд багасаа л ерөөсөө өөр амьдрал бол мэдхгүй шүү дээ тэр чинь ерөөсөө. Тэр нэг айл энэ л үгт шүү дээ. Тэр чинь одоо нэг тийм урлагийн айл гэдэг нэг тийм биш юм. Чи одоо бол өөр болчлоо шүү дээ. Ерөөсө бүгдээрээ ингээд салаад барайд одоо зарим бид нар одоо залуу зураачтай ч мэдхгүй. Тэд нар ч манийгаа танихгүй. Тийм л болцсон үе байхгүй. А тэр үед чинь бол юу энэ чинь одоо зах интернетээр явж аваад заримдаа хичээл таслаад энэ тэнд явж байхад чинь зүгээр чигтүүлээл мангахад ч байдгиймүү бүдүү ахад ингээ чигтүүлээд л очиж штт. Тэгэл одоо эсвэл орой аав ирсэн ба чи яагаад одоо тэргээр явж исэн? Чи юу хийж явж исэн? Яасан? Нэг нь хараад л одоо намхай тэр хүүчин тэнд явж илээ. Тэгэл одоо өөшөө тэр хошуу өргөцсөн л байгаа юм. Тэр чи бүгдээрээ нэг нэг мэддэг таньдаг болоод л тэгж яахгүй. Тэгэл чи бүгдээрээ нэг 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 л айл шиг л ерөөсөө тэр хоорондоо болж байгаа бүх үйл явдал нэг нь гадаад яваад ирэхлээр бүгд тэдний бүгд тэдний ирж цуглана. Нөгөө сонь сагны чинь асан шүү дээ. За яав ий хаан вэ ямар газар яав юу вэ? Ойлгоно гэснээс тухайн үед намхаа царингуан зургуудыг хараад та ер нь хэрэг ойлгодог байв. Аав ер нь юу бодоод идэгин, аавын бодол санаа яаж зургаар илрээд байна гэдгийг хэр мэддэг байв.
За ямар ч байсан би мэдгүй байд. Тийм санаа бол надад орж ирж байгаагүй юм. Тэр ямар тэр ухаж түнгэх тийм юу зүгээр л хараад л нэг бэл юм харж байгаа юм чинь. Тэгээ аа юм байдгийг юм байна тэгдэг юм байна гэдэг. Тэр байр орон сууц центр гэсэн юм чинь бас нэлээд төвөгдсөн шүү дээ. Тэгээ бид хоёрын унтдаг өрөөнд болохоор одоо аав маань нөгөө зурга зурна бас. Нэг том хоолтой гэсэн одоо миний санаанаас гардгүй нэг тийм одоо нэг мартай улсууд л одоо тэр хоорондоо нэг байлдаж байгаа нэг тийм зураг зурж байгаа. Тэгээ тэр өлөд юу гэдэг юм бэ одоо анх тэр холсонд очоод одоо тэр бас ингэж будгнаас наваад тэр хүн дээр нь ялж үзэж ин тэр хуруу гараа штэ. Тэр биер миер ин тэр чинь нөгөөгд тим юм дотор өсцөн хүн чинь ер нь тэгээд тэр юу зурж байгаа ин тэр нэг тэгж очоод жоохон хүүхдийн санаанд ордгоо бахал та зүгээр тэр нэг юм бэлэн факт байна штэ одоо зург тэрнээс энэ одоо ийм санагдж байна тийм санагдж байна гэдгэн сүйдэл болдог бахал та зүгээр одоо тэр зүгээр тэр орчин нь тэр тийм орчин байх ёстой л гэсэн ойлголттой. Тэр зург нь байх ёстой, тэр үнэр нь байх ёстой гэдэг. Тэр биер миер нь дотор л цаас одоо акварель юу гэдгийг тэр юм дотор л байгаа юм чинь. Тэр өөр ертөнцийн зүйл би мэдэхгүй. Тэр одоо юу тэр нэг сая яг тэгэл тэрнээсээ бол дандаа загнуулна гэм юм. Одоо нэг юм өмнө нь тэнд байгаагийн одоо нэг замбраагүй юм шиг харагдаад байгаа байхгүй. Тэр нь замбраа гэдгийг нэг хүн гадны хүн бол нэг сайн ойлгохгүй. Тэр үеэс л та ер нь зураг зурах дуртай болсон уу? Тэгээ би ерөөсөө одоо жоохон байхасаа л зурсан. Тэгээд харин хэлж штт нэг өөр юм бол би мэдхгүй ер нь дээ. Ганц миний хэзээч миний толгой дээр нь өөр юм болно, өөр мэрэгжил сонгоно энтер гэсэн тийм юм орж ирж үзээгүй. Дүрэсээр үгээр тэр зураач болно гэдгийг төрхөөс авахулаад л мэдчихсэн юм шиг байлээ. Зураач хүний хүүхэд байх их сайхан юм шиг. Ялангуяа одоо намха царингоо ингээд өөдөлцөн ч гэсэн та өнөөдөр ингээд зургуудыг хараад тухайн үед таны автон юу бодож байсан, юуг тэр зургаар харуулахыг хүсэж исэн гэдгийг та хараад ойлгоч чадна. Ямар ч цаг үеийг үл дамжин та тэр хүнийг мэдрэх боломжтой гэдгээр их азтай хүн юм шиг санагддаг. За тэр магадгүй. Тэр нэг тийм байдаг баг. Би яг энэ зураг гэдэг чинь амьд юм шүү дээ. Ихэнх одоо яг юу ер нь ихэнх зурагнууд бол тустай амтай буттай юм байна. Мен ялангуяа одоо энэ том том галери одоо музейнүүдээр явж хахад нэг юм ажигддаг. Зарим тэр зурсан юмтай нь ингээд хүнтэй ярьж байгаа юм шиг яриад байж болдог байхгүй. Асуугаад хоёлаа инээгээд заримдаа гаднаас нь хүн хараад үгүй энэ солиор уяв. Тэгтээ яг үүтэй тэр чинь да. Нэг тийм байдгийн шүү. Мэдхгүй зүгээр бусдад ямар байдгийг ерөөс би нэг явж яваад Караваж офиц гэж байдаг тэр Флоренцт. Офицд ороод тэр Караважигийн залуугийнх нь нэг зургтай бараг цаг шахуу. Ярж баасан баахан зогслоо. Тэгээ ойлоо энэ юу яагаад хажуугаар явж ирсэн уулсан. Энэ галзуу солиоттой энэ тэр эмблэг мэмлэг дуудах гэсэн юм уу гэсэн. Энэ сонирхол болж ирлээ тэр. Яг үтгэж. Гэхдээ яг тэр одоо жахан хитрүүлэг л бахал да гэж ярихад зүгээр тийм байдгийг мэдхгүй тэр бусд нь ямар байдгийг зүгээр би л зарим зургтай ярдгээд улсад шоолхол байхад анхын зурагтай хэрэг ярьж байна. Ба баян гшүүд. Тэр бол ялангуяа энэ хөрөг байгаа. Энэ хөрөг маань ер нь ингээд ерөөсөө л байгаа юм чинь. Надаас илүү амьд юм шиг байгаа маа. Аа заримдаа загнана, заримдаа муухай харна. Тэг харцнаас нь л тэгэл хэдэн он зурсан. Энэ дүтэн нөө намайг
төрхтөл аав нэг юм хөрөг хийсэн бэл. 47 онд л хийсэн юм бэл. Уул намайг баг байхад аав нуудаг байсан байхгүй. Тэр 50 онд 60 онд тэр ер нь хүнд үзүүлдэг. Нуучдаг дараад нь л юуг нь гаргасан л та. Энэ тэр доор нь Чойлсонгийн хөрөг байдаг юм бэл. Тэгээ Чойлсонгийн хөргийг дараад өөрийнхөө хөргийг зурцсан байдгийг. Автопортрет гэдэг энэ одоо Монголын урлагийн түүхэнд бол одоо тэр одоо бас л өөрийгөө зурсан одоо бараг ланхныхын л шахуу зургнуудын нэг л дээ. Энэ үед чинь энэ чойдгоо зөвж байгаа энэ тэр өөрөө өөрсдөг нэлийн зурсан байдгийг. Яагаад нугаад байдаг гэсэн юм бол? Гэрн дээр артал тэр чойлсон байна гэдгийг одоо тэр хушуу хөргөчгүй л хэзүү шүү дээ. Тэр дотоод яам чин одоо баянгийн хяналттай байгаа юм чин. Тэгээд герман намхай чирэн гэдэг чин одоо үгүй бид нар чи ерөөсөө энэ багасаа нөө эсрэг үнэртэ шүү дээ. Тэгээд одоо улсууд дахин мэддгүй зүгээр одоо энэ герман суралцсан улсуудын хүүхдүүд нь дандаа үүг тийм тамгатай. Хацагд орж байгаас ихсүүлээ. Тэг бүгд ирэлтээ. Тэр сүрмээ жавгаа, дорж сүрмгаа юу гэдэг юм одоо тэнд л байсан бол одоо тэгэл нэг тийм ноотой л байхгүй. Тэгээд эн чин намдаггүй энэ чи бүгдээрээ л нөө шорон орон сууж исэн болохоор эн чин бас л нэг тийм ер нь арт түмний дунд нэг жаахан тийм нэг эсэргүү нэртэй. Тэгтээ хоёрдмал одоо тэр өндөр соёлтой тэр үгүй яг Европ гүүр болно гэдэг чинь тэгээд дээр нэг хөлөөрэ гардаг нааш цаашаа тэр гүүр болны хүн нэх ажигладгүй нь штэ. Хоёр талаа ажиглаад байдаг. Тэгээд энэ байгаа тэр эрг дамжаад цаа талд нь очивол тэр гүүрээ болохоор заримдаа муулна муухай барьч чинь тэр гэж гэдэг юм уу нэг тийм юм байдаг байхгүй. Тэр герман суралцсан герман францтууд ер нь гадаадд суралцсан улсуудынхаа жахан тийм хардах энэ зүрийн юм тэр үл байсан л да тий. Их хилмигдүүлэлтийн үеэр бас л их олон сайхан уран бүтээлч тийм манаас хорьсон шүү дээ тий. Тэрний таонд ч гэсэн намхан зэрэнгаас орчлуулсан. Тий. Эвгүй эднээс чинь ер нь бүгдийг нь ясан шүү дээ. Ялангуяа тэр 2 дугаар дайны үед чинь одоо Германы тагнуул магнуул гэдэг одоо чинь элдвэр л үтсэн шүү дээ. Тэгээд эн чинь улс чинь өөрөөсөө тастаж одоо энэ хэдэн хүүхдүүд чинь явуулчихад явуулсан яваад ирсэн хойно нь болохоор одоо нүүдүүл чинь аргагүй одоо тэр баруун гэдэг чинь юм байдгийн тийм байдгийн гэдэг нь яриад явна да. Тэгэл тэгж ярьж явсан улсуудын одоо Германыг одоо юу гэлээ тэр Орсыг муллаа одоо социализмыг одоо доош нь чихлээ юм ихлээ энэ төр гэсэн юм яриад тэгэл одоо хамгийн наазах нь одоо тэгэл шорон оронгоор оруулаад зүйлд нь будаа иччих юм чинь. Талын будцсан шүү дээ. Тэгэл одоо тэд тэгээ үлдсэн нь одоо хичнээн их нэмэр хов нэмэр болов энэ улсад. Одоо чинь ерөөсөө тоо таймшгүй юм хийсэн шүү дээ энэ хөөхдөг чинь. Тэгээ эднүүс чинь тийм юм хийлгэх гэж явуулсан юм чинь. Тэр олон хүмүүсийн хийж бүтээсэн зүйл зөндөө байгаа. Тэр дундаа амха царингоо бас энэ манай улсад орулсан хов нэмэр гэл үнэхээр химжээлшгэ аргагүй их зүйлсүүд байгаа. Тий, тэр гүүр гэдэг юм бас тэрнээс нь л эхэлж байгаа юм л да. Тэр чинь гүүр гэдэг чинь мөн аавын тухайд бол 16-тай хүүхэд одоо барууны нэг тийм соёлтой гэж гэдэг юм одоо тийм барууны үзэлтэй хүмүүжлтэй юм хүүхэд орж ирэхэд чинь ерөөсө Монгол транс гэдэг нэг байгууллага байсан. Тэр тэнд ор гэд тэнд одоо нэг дагалдангаар ороод гүүр бэрдэг тийм байгуулгыг хэдэн орс инженертэй бахан техникчтэй тийм анхны одоо зам гүүрийн л ажлуудыг хийж исэн. Тэгээд тэр чинь одоо даам болоод сүулдэ инженер болоод нөө хүн чинь тий нөө хүүхд чинь 14 гүүр бэрсэн байдаг юм. Би даач. Тэр гүүрүүд нь болохоор одоо тэр гүүрүүд нь хамгийн алдартай гүүр нь энэ Ярмгийн гүүр биш. Одоо энэ Нэсгийн гүүр. Энэ хятадууд энэ бетонн гүүр хийхээс өмнө модон гүүр биш юм л да. Их гоё гүүр биш. Яг харахад бол сайхан. Гүүрдээ 66 оны үеэр тал нь явцгаая.
Тэр гүүр бол одоо бас нэлийн том үр гүйцэтгсэн. Гүүрүүд чинь тэр Хэрлэнгийн хоёр том гүүр байсан. Хамгийн урт нь 174 метр гүүр байсан гэж юм билий. Тэгээ одоо яг одоо тэр гүүрүүдээс нь үлдсэн юм нь бараг байхгүй. Одоо мэдхгүй тэр одоо онгийн голын гүүр гэдэг нэг юм байна уу үгүй саяхан хүртэл байшин. Одоо тэр бус гүүрүүд нь ерөнхийдөө тэр Хэрлэнгийн хоёр гүүр бол нурцсан. Нэг нь бол тэр цагаас өмнө авч нураагаад ятсан л да. Яг нэг тийм тэр ганцхан тэр асуудал гэх чинь л одоо мэдхгүй тэр зүгээр одоо ойлголоод хүнд ойлгоход тэр үед чинь өнөөдөр бол яг нэг барилга барьна гэх чинь одоо бүх юм нь бэлэн байна шүү дээ. Машин, механизм юу гэдэг юм одоо тэр цемент, бетон тэр төмөр янз бүрийн хийцүүд. Тэгэхэд чи тэр гүүр барьна ер нь юм хийнэ гэдэг чинь бүх юмаа хийн шүү дээ. Тэр чулууга, ботлон, дуулаас, уулнаас буулгаж ирнэ гараараа шүү дээ. Тэр чинь одоо тэгэд одоо трактор юу экскаватор энэ гэсэн юм байхгүй. Тэгээд хэдэн улс ажиллуулна. Тэг тийм ер нь бодход бол за миний л авсан энэ барга орж ирдггүй нэг тийм асуудал би. Тэр бол одоо баатарлаг гэхэд жоохон багдахгүй юм бол гэмэр. Монголчуудын хотчилтын түүх их богинохон. Сүүлийн үед Улаанбаатар хот маш хурдтай тэлж байна, хөгжиж байна. Гэхдээ үүнийгээ дагаад бас хуучин барилга байгууламжаа нураага шинийг барих нь хэлбэг болж байгаа. Би таныг Улаанбаатар хотын унган хөөхөд очираас бас энэ тал дээр ямар бодолтой байдгийг болоо гэдгийг бас сонирхож үзье гэж бодсон юм. Үгүй дэвшилгүй яах вэ? Шинчилгүй яах вэ? Шин юм гарч ирэлгүй яах вэ? Хамгийн гол нь тэр шинийг хийхдээ хуучныгаа хайрлж хийх нэг тийм том асуудал байгаа юм л да. Тэгээ энэ өнөөдрийн энэ олцоодыг хараад байхад нэг гадаадын оронд хүрээд ирсэн юм шиг. За би энийг одоо эзэмшин аван би эндээ юу дуртайгаа барьна хийн гэсэн юм. Бүр тийм нэг үзэл бараг шахуу юм тогтцсон байсны Одоо л энэ улсууд нэг жаахан цэгцлэх гээд байгаа юм даа ер нь. Тий, энэ одоо Батбүл энэ төр цэгцлэх болов энийг нэлийн хідэн байшин одоо миний гэдэг юм уу одоо биднүүсийн одоо нэг жижиг жоохон байхдаа бидний одоо бидний залуу нас гэдэг юм уу бидний одоо манай үед бол одоо их том санагдчихсэн одоо их том дэвшилт гэж бодогдчихсэн хэдэн байшингуудын минь одоо нураа одоо байна л да. Тэгээ нураах нураахтаа зүгээр нэг тэгээд одоо юу яахгүй зүгээр ингээд арчиж хайчаад оронд нь шал өөр юм аа гэж барьчих. Одоо хин одоо энэ жишээ нь энэ театрын хажууд энэ нэг том юмыг одоо барихыг зөвшөөрсөн юм. Энэ яагаад одоо тэр олон нийтийн зам байсныг аяачаад хаагаад дураараа одоо ингэж бариад энэ театрыг бүр үгүй хийчихэж байгаа байхгүй. Энэ бол одоо доромжилж байгаа ухааны юм байхгүй. Үчин энэ театр маань болоод манай энэ хотын чинь хамгийн том барилга нь байлаа шүү дээ. Тэг. Бичэн энэ дотор ороход ерөөсө сүмд үнэхээр сүмд орж ирж байгаа юм шиг одоо тэр одоо хүмүүс чинь хамаг байдгаа сайхан хувцлаад одоо хар костюм одоо платин трий өмсөод ингэж тэр тоор юу байдг юм одоо тэр жижигэн очиж үздэг тэр өөр ертөнцөөр аялдаг тэр ухаан санаагаа нэмдэг тийм сүм байсан одоо ер нь заадаа мэдхгүй тэгээд нэг нэх их сайхан дураараа ямар ч хүнээс асуулгүй аваачаад тэр хоёр арслан аваачаад зоотсон байна хэн ийм юмыг зөвшөөрдiin тийм ээ хаанаас ирсэн тэгээд гадны улс үрж ирээд оо би энэ чинь энийг тавина гэсэн байдлаа. Энэ ядаж одоо энэ унцаас асуугаад, олон түмнээс асуугаад яах вэ? Би энд нэг юм
тиймэр вэ? Та нар юу гэж бодож байна? Энд чинь одоо бид нар чинь тэр арчлал гэдэг чинь нэг юм асуудал байгаа байхгүй. Чи нэг хүний шийддэг асуудал байхгүй шүү дээ. Арчлал гэдэг чинь бүх ард нийлж байж шийддэг. Одоо хаашаал харна уу нэг тийм нэг сонин явдлууд яваад байгаа юм л дээ. Одоо зүгээр энийг энэ одоо болоосоо одоо энэ жаахан байж байгаа юу чинь үлдээхгүй бол ерөнхийдөө нэг тийм нэг цоо шин ер нь өчигдөр нэг санаа ухаан санаа орсон айл шиг харагдаад байгаа юм л дээ. Одоо чинь энэ засгийн газар хичнээн сайхан барилга байсан. За яхав нэг тийм нэг харсаар л өнгөтэй байлаа. Тэр одоо Балгаравд архитект эхлээд цагаан байсан. Тийм ээ. Аа нэг тийм нэг стайлны үе санагдуулсан энэ төр гэсэн. Тэгвэл энэ үе гэдэг чинь зүгээр ингээд байшин сав нураагаад өөрчлөөд хажигтай адилхан зүгээр тэр ухаан санаанаас нь ингээд мултлаад авчдаг юм биш шүү дээ. Энэ чинь бүгд одоо бидний одоо мэддэг, бидний хайрладаг, хүндэтгэдэг бүх юм чинь одоо энэ дотор явж байгаа шүү дээ. Энэ байшин савн дотор чинь. Энэ чинь зүгээр нэг тийм нэг амьгүй зүгээр хайрцаг биш шүү дээ. Тантай яах аргагүй санал нийлж байна. Барилга гэдэг хэдийгээр амьгүй зүйл боловч тухайн цаг үеийнхэн түүхийг хадгалж байдаг, дурсгаж байдаг. Жишээ нь ихэд дүүрийн театрыг хамтдаа харъя л да. Аазад хамгийн анх баригдаж байсан дүүрийн театр гэж байгаа. Ялангуяа энэ театрын бас дарга нь таны аав байсан гэж бодвол бүр их сайхан дурсамжтай түүх юм шиг санагддгий. Аав маань их энэ театрыг нөө дүүрийн дүүр бүжгийн театр болгох гэж их юм хийсэн л дээ. Тэгтээ анх бол эн чинь нөө төрөүний хэлдэг шиг энэ бол одоо ерөөсөө нэг тийм нэг соёл урлагийн төв байсан. Одоо энд нөө нэг пөмбгөр ногоон чинь энэ дээр байсан байхгүй. Тэгэд энэ хавцаа ер нь л одоо энэ шинжлэх ухаан, соёл одоо бүх юм нь энэ улсын чинь одоо удирдлага, толгой, төрөө ерөөсөө энд л хэрэгжиж байдаг. Энэ талбайг л тойрсон асуудал шүү дээ. Энэ театр бол ихлээр үнэхээр одоо энэ аавын минь бүх насаараа зорж хийсэн улстай нэг тийм нэг том юм байгуул зүв одоо тогтолцоотой. Тэгээд энийг энэ дуур бүжгийн театрт энэ байшин нь энэ сав нь бас багдж байгаа юм. Тэгээд энэний чинь одоо өргөтгөл хийнэ гээд бүр их чи юм маш их олон жил хөөцөлдөөд бүр зураг хөргийг нь гаргаад ингээд яц одоо хартаа тэр ерөөсө бүх юм ингээд энэ таллаас нь тулгаад одоо тий хэрэгтэй хэрэггүй юм барьцсан. Тэгээ энэ чинь одоо энэ театрыга жинхэн одоо тэр дуур бүжгийн театр хийх газарч байхгүй болгоцсон. Одоо тэгээд дараад нь одоо энэ рүүгээ л орох байх л да. Эднэр гэхдээ энэ бүх нөө түүхэн тогтолцоо гэдгийг эхлээд бид нэр яагаад одоо бас нэг дөөрний комисс гаргацдаг юм. Тэгмэ энэ үнэхээр нэгэд тэр одоо энэ иргэд нь одоо энэ хотын оршин суугчд одоо уугуул улсуудаас нь асуугаад энэ ямар учиртай юм, тэр нь ямар учиртай юм, энийг яах вэ, үеэх вэ? Тэм ядаж одоо нэг холбоо баймаар юм л даа. За намайга тоодгоо одоо юу яалаа гэхэд одоо тэр одоо цол хэрэгмийн өгцсөн тэр ардын одоо юу байдгийг академик энтергээд нэрлэлсэн тэр улсуудаас асуулт. Намхай цэрэнгийн санчир гэдэг зураач хүний өмнө явдаг бас нэг тодтгол бол яхааргүй Европын холбооны уран зургийн зөвлөлийн шагналт зураач гэсэн энэ хүнийр дагалдаж явдаг. Тэгэхээр та бас бидэнд дэлхийн уран зураг сонирхогчд, уран зургийг үзэж байгаа үзэгчд, Монголын уран зургийн үзэж байгаа үзэгчдийн өөр төвшин байна уу? Юу вэ? Таны бас харж байгаагаар би таны дэлхийн хэмжээний зураач гэж харж байгаа учраас бас хэлээсэй гэж хүссэн. За уучлаарай тий. Би над чи надад их агцсан нэр бах л да. Зүгээр одоо бид одоо өчүүхэн жоохон хүүхдүүд шүү дээ. Тий дэлхийн интер гэдэг нь маань одоо мэдхгүй зүгээр тэр бол одоо хойч үйл мэдхгүй дээр. За үзэгчдийн хувьд нэг ялгаа байгаа.
ямар ч байсан бид нар бол тодорхой одоо шашинтай соёлтой улс байхгүй юу ер нь тийм тодорхой бас нэг харах өвдөстэй милмитэй гархай сайн хардаг юмны ялгааг их сайн мэддэг тэр одоо нүүдэлчний л одоо өвдсөл та уулна ягаад гэвэл тэр олон мал дотор одоо малаа ялгаад авч чаддаг хүн чинь өөр нүттэй үед таарад байгаа юм л та тэр чинь тэр олон 100 мянган жил одоо явсан юу вэ шүү дээ тэр ер нь хараа бол шал өөр монголчуудын хараа бол үнэхээр шал өөр дэлхийд гэж ярихад зүгээр одоо ахаад л би нөгөө хоёр юугаал ярина шүү дээ тэр чинь суурын иргэншлийн чинь шал өөр харддаг тэр ч байтугай одоо миний юмыг бол Европт нэг сайн ойлгодгүй наадах чинь өнө ойлгоход хэцүү юм байна өнө нүүд тэр бурхны одоо ном мэдхгүй бол наадах чинь бас болохгүй юм байна тэр гэсэн тийм одоо урлаг судлаачд нь үзэгчд нь тэгдэг тийм учраас нэг жаахан араа өөр нэг тийм нэг юмыг тооцсон ч гэдэг юм уу зүгээр нэг тоглосон тиймэрхүү юмнуудыг нь бол их дуртай авдаг зүгээр бас нэг тэр нэг өөр ямар нэгэн дал дутгтай тиймэрхүү ажлуудыг болохоор их болгоомжтой. Тэр нь ч зүг бахалтай бол тэр нь тэдний явд бол манайхны улсууд нь ер нь их янз бүр болсон байлээ. Хуучин бол бас нэчаахан одоо мэр мал одоо энэ төр гэд яадаг бол одоо тэр хөдөө аж ахуйтайгаа холбосон юм руу арай дуртай одоо бас нэг одоо нутгаа энэ төр одоо нутгийнхаа уулыг ч гэдэг юм уу нэг тийм байсан бол одоо бол их өөр болж байгаа бас энэ нэг орон зайн ч их том болчихж сууж байгаа явж байгаа одоо хэргэлж байгаа хэрэгцээ нь их өөр болсон их амархан их орхон нэг ганц хоёр жилийн дотор өөрчлөгдөд байх юм ба шүү дээ. А одоо бол энэ чинь бол хөдөлгдөг, цуглуулдаг улсууд болсон байна. Дээр галерейд хувийн цуглуулгаа үзүүлж байна. Юмаа хоорондоо гүйлгэж байна. Ер нь энэ нөгөө нэг одоо тэр барууны амьдрал эхэлж байна л да. Их ирээд үтэй юм баг. Ягаад гэвэл манайд их олон зураачтай болцсон юм. Ялангуяа энэ ойрын одоо энэ 20 жил дотор бол яасан ч их олон сургуультай болцсон, яасан ч их олон зураачтай болцсон. Залуухан, залуухан охтууд, хүүхдүүд ер нь их сайхан сайхан зургнууд сурж байх юм. Зарим нь ч бүр үзлээ, энэ ч юм хийж л байх юм. Их л өөр болцсон. Сүүлийн жилүүдэд дэлхийд урлаг ер нь маш их хурдтайгаар өөрчлөгдөж байна гинэ. Зарим хүмүүс магадгүй ирээдүйд урлаг объектив гүч болох боломжтой гэж итгэдэг хүмүүс байдаг. Гэтэл энэ хүү хурдтай өөрчлөлтийн дунд Монголын уран зураг ер нь ямар түвшинд явж байна гэж та харж байна вэ? Ирээдүй рүү өнгөж харна. Харах гэж оролдоно гэдэг асуудал чинь ер нь жаахан тийм. Бидний нэг том юу л байна л да аюул ч гэдэг юм уу ер нь тэр соёлын довтлого гэдэг нэг үг байсан юм аа хуучин 60-аад онд одоо нэг тийм нэг соёлын хувьсгал гэдэг нэг юм хийж одоо энэ улсаа нэг тийм жахан соёлын довтлого маягтай юм болсыг тэр довтлно гэдэг үг бол одоо өнөөдөр дэлхий биднэр лөө довтлж байна шүү дээ Дэлхий өнөөдөр ерөөсө бүхэл байдаг л одоо тэр хүч чадал одоо тэр улсууд одоо юу гэдэг юм тэр довтлоо энэ улсыг чинь бас одоо эзлэх одоо тэр хөрөнгнөөс нь хүртэх элдвийн асуудал болж байна шүү дээ. Энд чинь тэр соёлоор довтлж орж ирж байгаа юм маш их байна. Тэгээ энэ дотроо бид нэр өөрсдийнхөө энэ одоо тэр нүүр царай өөрсдийн ууган гуугуул энэ хүч чадлаа ер нь
хатгалж хамгаалж явах хамгаалж авч гарах ганцхан явдал нь бол энэ соёл урлаг л байна. Тэгээд энэ соёл урлаг маань энэ дотор их том үүрэгтэй. Их том үүрэгтэй. Гол үүрэгтэй. Дахин дахин хэлэхэд ер нь гол үүрэгтэй. Яг гэвэл бусдаас ялгарна гэдэг чинь бол энэ хэл соёлоор л тустай улс гэж явж байгаа шүү дээ. Ер нь тэгж яваад их олон 100 мянган жил болж байгаа. Дэлхийд дээр өөрсдөө бид нар чинь бараг л одоо хамгийн биш зүй гэсэн одоо анхны л одоо улсууд нэг гэж яриад байгаа шүү дээ ер нь. Тэр чинь ер нь маш их үнэн талтай юм болов гэж бодож байгаа надад бол. Тэгээд энэ дотор дүрслэх урлаг маань бол тэр том байр юу бол хамгийн түрүүнд гусд нь юу болж яваа юу хийж яваа аль талаасаа юу орж ирж байгааг бас нэг дүгндэг байж ийж явах хэл да. Тэр нь дотроо одоо бол зураачдаас гадна энэ урлаг судлаачид урлагийн түүх судлаждаг түүх мэддэг тэр урлаг соёлын зүтгэлтэнгүүд их том үүрэгтэй байх л да. Зураачд бол бас нэг талдаа бол үүрэг бас уулын нэлийн манай энэ зураачд бол энэ бусд одоо зохиолч ч байдг юм хөгжмийн зохиолч ч байдг юм энэ улсуудыг бодвол илүү олоола боловсралтай ч гэдэг юм уу да. Тусдаа тусгай ягд гэвэл тусгай боловсралтай. Өнөөдөр чинь одоо зохиолч болохыг заадаг одоо яруу найрагч болохыг заадаг сургууль юу нэ байдаг ч юм уу гүм үү. Тэр багшийн дэдийн нэг анги интерес чинь өөр. Манай зураач чинь өнөөдөр дэлхийн хаанч сурах бололцоотой хаашааж очиж юу сурах бололцоотой. Хаанаас юу ч оруулж ирж байгаа юм тийм үү. Тэр энэ дотор энийг ялгаж салгах тийм том үүрэг нь бол одоо тэр урлаг судлаач ялангуяа урлаг шүүмжлэгч гэдэг нэг юм тустаа нэг салбар байгаам л да. Тэгээд тэднэрт оног жоохон зүгээр өнөөдрийн хуваар бол манай урлаг шүүмжлэл гэдэг нь одоо энэ байгаа ч юм уугүй ч юм уу. Би бол одоо байна гэхэд итгэхэд хэцүү. Манайх одоо нэг жаахан ганц хоёр урлагийн түүхчдтэй болж байгаа юм уу да. За цаг заваа гаргаж болзонд ирсэн танд баярлалаа. Үнэхээр сайхан сонирхолтой яриа өрнүүллээ. Ялангуяа урлагийн хүнтэй, зураач хүнтэй ярихаар хүний нэг сэтгэл тайвшин гэдэг шиг их сайхан мэдрэмжийг бас авсан сайхан ярилцлага боллоо. Баярлалаа танд. Их баярлалаа. Танаас их сонсож баярлсанд минь. Баярлалаа. Би танд уулцсанд баярлалаа, болзонд ирсэнд баярлалаа гэд оюунлаг хүмүүсийн ширээний сэтгүүл болж чадсан гойдол сэтгүүлийг бэлгэлмээр байна. За энэ сэтгүүл бол урлаг гозон сэтгүүл байгаа. Тэгээд та энэ сэтгүүлийг бас нэг уншаад үзээрэй. За баярлалаа. Баярлалаа. Тэгээд урлагийн их амжилт хүсье. Дараа нь бас дахиад магадгүй 5-10 жилийн дараа болзонд дахиад хөрөлцөж ирэх байх гэж найдаж байна. За би бол хэзээ ч билэн. Ягт юм болоод зөнтө байдгүйг үл ер нь би ч дээ ганцхан пианоор дэлсэж ирсэн байхгүй. Тэгээд тэр пианоруд чинь одоо хизээд бэлхэн гэж нэг юм. Юу вэш? Тэ тэний тиймэрхүү. За баярлалаа. Та нар ч гэсэн баярлалаа.